Тамхи. Тамхи бол хор. Тархат зэгтэй энэ зүйл дан тамхиталт нэрээр таны хайртуудыг холдуулна. Энэхүү зүйлийг татах албагүй ч энх саруул бие ээж аав хүүхдүүдээ энэ нүгэлтнээр хордуулахаа боль. Цас хаялна, хотын гудмаар тамхины утаа замхарна, толгой өвдөнө, цангилсан хоолой сонсдоно, цаашаа гэж түлхсэн төрсөн үр, наашаа гэж дуудсан хүсээгүй үүдэл, чиний хүсээгүй өвчин, чиний байгаа газар харанхуй, салхи сэвэлзэн, цангилсан дуу хоолой үгийг цаашаа гэж түлхсэн үр тань нулимсаа дуслуулан унтана. Тамхинаас хүн гарч чаддаггүй юм байна лээ. Тамхи гэдэг хор хүний уушиг зүрхийг хордуулдаг. Тамхи гэдэг нь хүнийг хордуулдаг хамгийн том хор юм. Тамхи гэдэг томчуудын чихрийг хэзээ ч дэд хөрш үзээрэй. Сайн харвал цагаан шидийн чихэр шиг сорж үзвэл хорт могой хатгуур шиг үнэрлэж үзэх юм бол үхлийн аюулыг дагуулна. Ханан цагаан шүүдээ тас хар болохгүй тул тансаг сайхан ундралаа түнэр харанхуй болохгүй тул тамхи би чамайг биш тамхи чамайг би хэзээ ч татахгүй. Хор уршийг өөрийн биендээ шингээсэн хүн амьтныг өөртөө татаж хянгаадаг ганц урт төдийд амьдралыг чинь эсгэх олсоор гагцхүү сүүлд юу хийснээ ухаарч байлгүй.